Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр хичээл эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн хичээлийн сэдв мэтгэлцэх урлаг. За хичээлийн зорилго мэтгэлцэхний бэлтгэл хангах. За мэтгэлцээний урлаг гэж юу вэ? Мэтгэлцээн бол санаа бодлоо илэрхийлэх, бусдыг ятгах чухал урлаг байдаг байна. За мэтгэлцээн ба хилцүүлэг хоёрын бүгдийн ялгааг авч үзэхэд за хилцүүлэг гэдэг нь хамтын ажиллагаанд суурилдаг, оролцогчид асуудлыг ойлгож шийдэл олохыг зорддог, санаагаа солилцож нийтлэг ойлголтод хүрэхийг хэлдэг. За мэтгэлцээн нь харин өрсөлдөөнтэй байдаг, оролцогчид өөрсдийн байр суурийг хамгаалж бусдыг ятгахыг зорддог, баталгаа нотолгоо ашиглан маргадаг байх нэ. За мэтгэлцээний үндсэн элементүүд байна. За сэдв, мэтгэлцэх асуудал буй батлах, эсвэл няцаах өгүүлбэр байна. За хоёрдугаарт нь баг гэж байна. Өөрийн байр суурийг хамгаалах талууд байна. За 3 дугаарт нь нотлохоо, байр суурийг дэмжих, баримт статистик шинжээчийн өгүүлэлт байна. За 4 дугаарт нь сөрөг нотлохоо гэдэг нь өрсөлдөгчийн баталгааг няцаах санаануудыг хэлнэ. За мэтгэлцээний дараах бол ач холбогдолтой байдаг. За 1-дүгээрт нь харилцааны ур чадварыг дээшлүүлдэг. За санаагаа тодорхой илэрхийлэх, идэвхтэй сонсох чадварыг сайжруулна, үр дүнтэй харилцахад нөлөөлдөг. За шүүмжлэх сэтгэлгээ гэж байна. За асуудлыг олон талаас нь харах чадварыг хөгжүүлнэ, гүнзгий дүн шинжилгээ хийхэд туслана. За 3 дугаарт нь өөртөө итгэх итгэл бол олон нийтийн өмнө үг хэлэх чадварыг нэмэгдүүлж өөрийгөө илэрхийлэхэд тустай байдаг. За үр дүнтэй мэтгэлцээний дараах бол зөвлөмжүүд байна. За эхнийх нь бол мэтгэлцэгч буй сэдвээ судлана. За сэдвийн талаар гүнзгий мэдлэгтэй байна, нотлохоо баталтай бэлтгэх шаардлагатай байдаг. За илэрхийлэх чадвар гэж байна. Тодорхой, ойлгомжтой, итгэл үнэмшилтэй ярих хэрэгтэй. За сэтгэл хөдлөлөө хянах шаардлагатай байдаг. За логик сэтгэлгээ гэж байна. За санаагаа логик дараалал илэрхийлэх, эргэлзээтэй талыг оновчтой няцаах хэрэгтэй. За идэвхтэй сонсох бас зөвлөмж байна. За өрсөлдөгчийн санааг анхааралтай сонсох, хариу үйлдэл үзүүлэх гэх мэтчлэн зөвлөмжүүд байдаг. Мэтгэлцээний дараах бол алтан дүрмүүд байна. 1-дүгээрт нь хүндэтгэлтэй харьцах. За өрсөлдөгчөө үргэлж хүндлэнэ. За 2-дугаарт нь шудраг байна. Худал мэдээлэлээс зайлсхийх хэрэгтэй. За уургүй байх, сэтгэл хөдлөлөө авталгүй тайван байх бол мэтгэлцээний алтан дүрмүүдийн нэг байх нэ. За анхаарал хандуулсан сонссон та бүхэндээ баярлалаа.